Улсын их хурлын гишүүн Чимбүр нарын 28 гишүүнээс 2023 оны 6 дугаар сарын 9-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн хянан шалгах төр хороо байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн хэлцэхэсэх асуудлыг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 6 дугаар сарын 20-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Байнгын хороо Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 4 дахь хэсэг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1 дахь хэсэг заасны дагуу хянан шалгах төр хороо байгуулах асуудлыг хэлцэх үед Улсын их хурлын гишүүд асуулт асуугаагүй бөгөөд Улсын их хурлын гишүүн байнгын хорооны дарга Ануужин Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 3 дахь хэсэгт заасан үндслэн тогтоолын төсөл тусгаагүй үг найруулгын шаардлага хангаагүй талаар тусгайлан санал хэлж төсөл санаачлагчийг тогтоолын төслийг хуульд нийцүүлэн дахин өргөн мэдүүлэх талаар санал хэлсэн болно. Түүнчлэн Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 5 дахь хэсэг заасны дагуу хянан шалгах төр хороо байгуулах тухай тогтоолын төсөлд байнгын хороо сэдв хүрээ хязгаар агуулгын хувьд засвар хийх боломжгүй бөгөөд зөвхөн төсөл санаачлагч гишүүд санал нэгдэн зөвшөөрснөөр тус төсөлд агуулгын шинжтэй засвар оруулж болох юм. Байнгын хороо уг тогтоолын төслийг Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн хүрээнд хэлэлцэж хууль заасан хүрээ хязгаарын дагуу санал дүгнэлтээр гаргасан болно. Байнгын хороо тогтоолын төслийн хэлэлцүүлгийг явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх эмийн үнийн өсөлтийн шалтгаан нөхцөлийг хянан шалгах төр хороо байгуулах нь Монгол Улсын үндсэн хуулийг зөрчөөгүй гэж үзэж дээрх тогтоолын төслийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хянан шалгах төр хороо байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн хэлэлцсэн талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлж тогтоолын төслийг баталж өхийг та бүхнээс хүсье.